Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулах. Сайн байцгаана уу? Байгууллагын сэтгэл зүйч Инх Жаргал байна. Зангийн академиараа уулзж байгаадаа та бүхэнтэй их баяртай байна. Тэгэхээр өнөөдрийнхөө хичээлээр бид нэр хэрхэн хүний нөөцийн менежмент буюу удирдлагын процесст сэтгэл зүйн энэ элементүүдийг шигтгэх амжилттай туршлагуудаас хуваалцах болно. За, тэгэхээр хүний нөөцийн удирдлага маань өөрөө хүн анх ажилд орохоос ахуулаад гарах хүртэлх бүхий л үйл явцыг хэлж байгаа юм. Тэгэхээр энд маань өөрөө анханасаа хаалгаар орж байгаа хүн маань хаалгаар гарах хүртлээр хэрхэн харилцсан хоёр биендээ гэдгийг сэтгэл хангалуун, win-win буюу ашигтай, илүү өндөр бүтээмжтэй хамтран ажиллах одоо тэр одоо боломжийг нэмэгдүүлэх арга барилын тухай та бүхэнтэй танилцуулах болно. Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулах.